Сайн байцгаана уу? Бүүмеранг. Тэр ингэж уншиж юм зүгээр. Сайн байцгаана уу? Бүүмерангийнхан байна. За, ингээд өнөөдрийн movie time гэдэг бид нар одоо кино үзээд reaction хийх гэж байна. Анх удаа. Тэгээд reaction хийж байна анх удаа. Тэгээд кино үзэж reaction хий. За, кино. Одоо ингээд клип биш, кино. Тийм, дөрвөн төрлийн хүмүүс суусан байна. Зөв. Ямар Бид нар ингээд spoiler хийнэ өнөөдөр. Ямар киноны spoiler вэ гэхээр Game of Thrones Season 8. Би бол нэрийг нь ч бараг нэг GOT. За, би GOT үзэж байгаагүй. За, GOT. Би нэг ч үзэж байгаагүй. За, чи нэг анги нэг анги. За, үзэлтэй. Би бол зүгээр өвчлөлсөн шүү дээ. Гоё кино шүү дээ, тийм ээ, манайхаа. Ээж нарын камерыг жоохон ингэж тийм үү. Game of Thrones Season 8 үзнэ. Одоо шууд үзье. А Season 8-ийн 2 дугаар ангийг Ингэж болдог. Look TV-д манайхаа ингэсэн байна. Гоё. Look TV-д шууд нөө монгол орчуулгатай орсон байгаа байхгүй юу? Тэгэхээр хэдүүлээ шууд монгол орчуулгатай нь үзсэн. Тийм гэсэн үед. Одоо өнөөдөр үзэх юм уу? Яг 6 цагаас хойш хэдүүлээ одоо яг орсон монгол хэлээр заяа. 6 биш 7 болж байна. Яг одоо орж байгаа. Би уг тэгэхээр арай өөр юм үзье гэнгүүт ингээд энэ гуравдаа пойтуулаад GOT гоё тийм ээ. GOT бол хамаагүй гоё. За, тэгэхээр Look TV рүүгээ ороод GOT үзэцгээе. Эхлээд хүмүүсээ киноныхаа одоо учир утгыг хар. Энэ одоо энэ хэлж байгаа нь бол бүгд нэг түүхтэй байна те. Түүх одоо улсуудаар нь аялаад байгаа гэсэн. Нөгөө өмнө Айгүй гоё болсон бооч өмнөхөөсөө эхлэн аймар гоё болсон те. Чи Чамаас юу мэддэг юм аа. Нэг нь үзчихсэн гэв үстэй. Чи хэдэн анги үзсэн? Би нөгөө нэгдүгээр бүлгийг ингээд хальт хальт завтай үеэр үзээд тэгээ энэ чинь аймар тухтай сууж үзэхгүй бол нөгөө нэг жоохон цаг. Намайг жаахан байхад ах маань нэг түүх ярьж өгдөг байлаа. Ой, шууд 20 дугаар ангиас нь үзэх юм уу? 8 дугаар бүлгээс нь үзэх юм уу? Шууд цаг хугацаа За, энэ ингэж байгаа байхгүй юу? За хүмүүсээ. Эдгээр нэгдээд байлдаж байгаа одоо. Хөтлүүдийн эсрэг. Тэгээд энэ нөхөр хөрх юм ингээд эгчтэйгээ зүг эрхтэй байсан байхгүй юу? Эгч нь урваад эрхээ болиод Алиных нь? Тэр одоо ингээд юм шиг байна. болчихсон байгаа байхгүй Эрхтэй юу? Тэгээ одоо ингээд яг шууд гарч байна. Энэний юу юм? Тэгээ энэний эгч нь. Эгчээс хүүхэдтэй болцоо яриад юм уу? Йоо. Энэ төрсэн дүү нь. Хэний? Биш, энэ нөгөө нэг Me Before You тоглодог юм гэдэг юм те. Дараа Daenerys Targaryen гэдэг энэ Хүү энийг шидсэн. Жоохон байхдаа яадаг мөн үү? Мөн шүү дээ. Нэгдүгээр анги яг тэр анги яг үзсэн. Тэгээ энэ чинь нөгөө энэ нөхөр зогсож чинь унтдаг. Тийм, эцэг уддаг нөхөр. Чи нэгдүгээр анги, нэгдүгээр бүлгийн нэгдүгээр анги. Шууд одоо наймдугаар бүлэг. Яг наа эгчтэйгээ яг яагаад наа буцааж цохор унадаг үзсэн байхгүй маа чи. Тийм. Тэгээ одоо нэг энийг Юусан бэ? юм Та намайг сайн мэдэхгүй байхаа эрхэм дээдсээ. Гэхдээ би Сэр Жимийг мэднэ. Энэ бол нэр төртэй хүн. За, байлдаа. Зодолтой. Харамсалтай. Шууд ингээл. Я мань бол арай өөр хэсэг нь хүлээгээд байгаа шүү. Аль ус болоод Энэ шүү дээ. Энэ Үнээр өглөө. Одоо энэ шүү дээ. Яг Game of Thrones-ийн Winterfell гэдэг улс ирсэн байгаа байхгүй юу? Одоо энэ Энэ Ариятай жан жан болон үзсэн. Үгүй, одоо болно заяа. Биш ээ. Жоохон байхдаа. Тийм, энэ чинь нөгөө цуг байдаг гэсэн шүү дээ. Одоо энэ ингээд өөр кино үзэж болохгүй мөн гэсэн. Одоо өнгөрсөн. Өнгөрсөн дугаар үз. Гэтэ ах бол нэгдүгээр чадахгүй л байсан шигээ тулаан биш. Энэ Чиний дор хүчин зүтгэн. Чи чи ах гэж шар үстэй гэсэн үү? Чи нэг эгч бол Би чи бол царайтай тий. Йоо. Сая юу ч вэ? Мэдэхгүй. Аймар чухал юм юм шүү дээ. Га хийцэн биш тий. Winter is coming, birthday is coming гэж зураг харж ирсэн үү? Тэрүүгээр Тэр чи одоо God шүү. Тэрүүгээр нь дамиг юм байна. Биш дээ, энэ биш. Мемэгээр нь аа? Энэ биш шүү дээ. Хүү яа энэ арай. Найз нь. Миний муу байцгаан хэрэг. Чамайг Энэ нөгөө нэг Тэрхээ явж ирсэн. Hobbit-ийн юунууд шиг юм те. Hobbit-ууд. Одоо сэлэмдүүлсэн юм уу? Сэлэмдүүлчихэд тэгээд бүр Жан яасан. Хэсэгцэн. Тэгээд бүр Шөнийн зэрэг болцгоосон. Шатаагаа хөрс тулгаач. Энэ шүү дээ тий. Йоо, ингэ бэлдэж ш тараа. Гэвч дайсан дэндүү олуулаа. Хэтэрхий олуулаа байгаа. Аа, аварга биетээр хөгүүлээд үү? Тийм. Аварга биетийн Юу юм? Аварга биетийн ёо, ямар балиар. Ингэж хайд энэ юм үсэг нь ингэж уумаар санагдах тий. Чи энд киноноос их юм сурч байгаа юм байна да. Skill гэдэг шүү дээ. Skill наад чи skill тэй гэдэг. За одоо энийг болохоор нохой гэдэг байхгүй юу? Чи ер нь өөрөөсөө өөр хүн юм болохгүй шүү дээ. Үзэлтэй. Чи арай чамд ингээд ятгуулаас энэ чинь сууж байгаа чи баярлалаа. Ойлгож байна. Яг юм нэг цөхрөнгөө барсан мөчийг одоо ингэ харуулж байгаа шүү дээ. Йоо амар сонсон. Чи бас тэг байсан уу? Нэг өрөвдөлтөй гурван юмтай суугаад л үзээд байж шүү дээ. Хаагүй хүмүүс. Үгүй ээ. Үгүй аав нь тодорхой. Аав нь тодорхой. Тэгээд аавдаа голцсон үнийг гэсэн үг нэг юм билээ. За яах гэдэг. Өөхөөс өмнө ямар Нэг амьдарч нэг таг Би зэрэг ойлгочихсон. Яа Ария мэндэ. Ария ингэхгүй байлгүй тий. Ийм хүн биш дээ уулна. Болооч. Аймар юм сорилттой юм биш. Ер нь гэхдээ нэг бутраалах шаардлагагүй байдаг байхгүй аль аль үү. Гоё нэгдээ тий. Нэг ганцаараа ер нь тэнэгтэж авсан хүн биш. Бодлоо мөрөлдөх шүү. Бүлэг баатар биш гэж үү? Аа би чи бүр аймар ойлгож байна тий. Нэг харсан шүү дээ. Эмэгтэй баатрыг ер нь юу гэх үү? Хатан. Ануата. Ануата. Мадгад цат одоо өөр өөр байх шүү. Хатан. Бид нар ийм ажиллаж байгаа, хэлж байгаа хүмүүд нь аймар гоё. Тэгээд хоорондоо ярилцаж байгаа текстүүд нь Таар тавгийн брийн. Би зүгээр тайлбарлаа. Бүлэг баатар. Бараг ингээ бүтээзэд ойлгочдөг лээс бигээс өмнөх долоон бүлэг нь бараг ойлгочдөг байсан тий. Харин хэлээд байгаа шүү. Би Готын хоцрогдол арилганаа гэж. Хүмүүсээ. Тэр тийм сургалт үрэл тий. Тавгийн серверийн. Долоон улсын хөлөг баатар. Гоё л хэсэг байгаа шүү дээ. Энэ аймар хэцүү байгаа шүү дээ. Маргааш үхчих магадгүй шүү хөлөг баатар болоод. Нэг ийм баярыг бол гоё л тэмдэглэж. Өөрөө аймар баярлж. Өөрөө аймар баярлж шүү дээ. Одоо эмэгтэй. Одоо нөгөө нэ ах чинь тоохгүй баатар болцоо. Би эрчүүд эмэгтэйчүүд бас хүүхдүүдээ агсаж бэлдсэн. Би тулалдаж байсан дахиад ч тулалдана. Таан гэж. Та бол манай овгийн иргэд. Энэ өөрөө бүх хүмүүсээ эмэгтэй өөрийнхөө улсын бүх эмэгтэй эрэлтээчүүдийг зэвсгийн эрдэм сургана гэсэн байхгүй юу? Гэцнээс биш Гэцнээс биш, өөрөө сургаагүй байгаа тийм. Өөрөө бас тулалдана гэж сая сонссон биз тийм. Алуу төрдөггүй маа алууны өндөг байдаг байхгүй юу? Гэхдээ би эцгийг барьж чадахгүй юм. Тэгээ тэрийг ингээ гал дунд ингээд задалдаг. Жанжин уу. Энэ Денерис Таргарианы үнэнч туслах Денерис Таргариан хайртай Даанч Фрэнц болсон. Аа хөөрхөдөө. Би эцгийг Fantastic Four дээр гардаг шүү дээ чулуун. Тэр шиг болчдөг өвчин тусаад тэрийг энэ сайн хэмжилсэн байхгүй юу? Энэ тэгээ яг уу төгсгөлийнхөө л ангид тулалдах уу? Дараа нь тулалдах гэж жаахан амраад авъя. Жаахан байж байгаад явъя л та. Дарс дуусчихсан. Тэнд чинь нэг нь бүр үнэ эмо болчихдогнаас доошоо гөлөрчсөн. Би юм уу хайш. За ингээд үхлийн өмнөх дуу, дайны өмнөх гэх юм уу? А үхнэхаа би бол аймар. Тэгээ ер нь энэ дайн майн нэлээд олон хүмүүс нөхөх те. Дуу айгуу чухал юм шүү те дайн. Германы дайны тухай кинон дээр ч ингээд яг үхлийнхээ өмнө дуу дуулцгаадаг. Монголчууд ч гэсэн монголчууд яг тэр юуны халх голын Энэ хоёр чи хайр хайрын харьцаа би бинийг харилцаад. Гэтэ энэ ямар хөөрхөн охин бэ? Тэр 1921 он манайд юу гарч ирсэн. Бүгд нь сонсдог юм уу үгүй шүү дээ. Бүгд л айж байгаа үстэй энэ харалтаа. Бүгд айгаал өө хөөрхий манай саарл үт маань гарч шít. Чаавас өнөөдөр үхэх юм. Энээс өөр илүү чадахгүй шүү дээ. Чаавас. Явчихж байгаа юм бэ? Ямар гоё дуу вэ те. Бид нар ингээд эхний байдалдаа явж байгаа байхгүй юу? Энэ саарл үт дандаа ингээ гоё хамгийн түрүүнд явдаг. Буцаж ирэх болов. Луун би хаанаа. Луун аймар иддэг юм л шүү дээ. Сүнс сүнс гэж байна уу? Хараагдаад би унадаг юм аа нэрээс кино мино ингэж бүтэн сайн мэддэг юм чи нэр ном уншсан шиг л юм те. Энэ гэтээ нэг анги үзчихээр бүр оруулчих юм те. Хүмүүс бүгд л шударга сайхан сэтгэлтэй гэдэг байсан. Би бузарласан юм. Хүн ойлгох төлж байгаа чи. Би биэнд хайртайсан гэж. Джон Сноуыг найз Старк. Ах нь ахтаа өгөөд найз Старк бутаж болож өөрийн болцоо болгон бас ихийг гойсон. Йоо үнэнээ хэлчихлээ шүү дээ бүр аймар. Миний нэр Тони Старк. Iron жинхэнэ нэр бол Iron Targaryen. Ха. Эйгон Таргариен. Aegon тийм Aegon Targaryen. Энэ чинь бас Таргарианы хатан Daenerys Targaryen. Нэг ийм биш байсан ч болсон. Тэгээд тэгж ярих юм бол энэ бүр. Хаан Хаан болсон. Энэ чи хоорондоо юу юм бэ? Нас хоёр ингэсэн мэт дээ. Сая тэгээ бүр аймар сонсч сонирн болчихлоо шүү. Чи төмөр сэнтийг булаалдах хэрэгтэй. Булаалдах гэнэ. Булаалдах гэнэ бас яагаад тавьж өгөхгүй юм надад. Үгүй гэж шүү дээ. Аймар тэнэг юм маань нэрээ. Хөтөл чинь. Байрлалаа эзлээд! Чухал юм ярихаар ингэж хэлдэг те кинон дээр. The fuck? Ирцэн үү? Хөтлүүд ирцэн. Йоо, энэ ямар гоё хэсэг вэ? Fuck. Ийм байдаг хгүй. Хүм гоё. Энэ аягүй ингэж дууснаа. Хөтлүүд хөтлийн шөнийн хаан ирлээ те. Морьтойгоо. Шүү дээ. Ар яс бас. Энэ нөгөө нэг айгуу лаг юу Winterfell. Ирцэн юм бэ? Аймар их бүр ийм хаад нь бүр ямар их болчихсон юм бэ? Fuck. Энэ хаан ингээ байгаагаа боддоо ингээ. Царайг нарч юм байна болж байна. Одоо эднэр тэгээд Энэ араа Winterfell. Дуслаа. Бүм. Йоо. Царайг нар Fuck. Дууссан уу? Царайг харуулчихгүй. Яа. Төгсөв. Яг Люфи шиг дууссан юм. Энэ бүр ингэж Энэ араа ай майн бүр бүгд үхсэн ингээд дуулаад гинээс. Яа. Тийм байгаас тийм. Тийм ээ. Бүгд үхэх юм байна. Чи орчуулаад Зогсон ингээ зогс харуулж ингээд. Зүгээр нэг хүн нисээд байгаа сүнснүүд нисээд байгаа шүү дээ. Oh fuck. Oh fuck. Сэтгэхүү. Чи ингээд дараа 7 хоногт гарна шүү дээ. 7 хоног. Тэгвэл дарааг нь үзэн шүү заа. Яг ингээд монгол хэлээр тавигдахаар. Тэхүү. Тийм үхэж чадахгүй. За би бол зүгээр яг үнэнийг хэлье. Анх удаа үзэж байна. Тэгэхээр надад бол бас айгуу Эхний бүлгийг үзье гэж бодож байна уу? Долоон бүлгийг үзье. Би нөгөө нэг яг Hobbit үздэг шиг ухрааж үздэг юм билүү гэдэг. Тэгэж болох нэгээс нь үзсэн. Люк TV дээр бүгд тавигдсан ба. Дээрээс нь Люк TV-гийнхаа хамт олонд баярлалаа. Энэхүү бас айгуу гоё орчуулгатай шууд гаргаж байна. Бас тэ юм хөгжинэ тэ бид нар чинь бараг кино гараа сар жилийн дараа ч юм уу орчуулгатай үздэг байсан бол одоо ингээд шууд маа. Нэр easy юм байна уу? Энэ бол easy юм байна. Гоё юм байна те. Тэгээ гоё гоё дуу оруулагчид нэг. Наад чи угаасаа наад зурган дээр чинь бараг бүгд За баярлалаа. Айгуу гоё кино. Одоо ингээд Одоо ингээд орно бүгдээр долоо нийт дээр долоо нийт долоо ажилламаас нийтэхгүй одоо ингээд би шүү. Долоо юм үзээ. За тэгэхээр манайхаа маш гоё кино үзлээ. Тэгээд дараагийн ангийн бид нар 7 хоногийн дараа дараагийн анги удаа дахиад ийм Game of Thrones үзэхгүй ч байж магадгүй, ямар ч кино үзэж магадгүй, коммент кинонуудаа үлдээгээрэй. Бид нар аль болох Game of Thrones-ыг үзээд дуусгахыг дийлвэл эднэрийг үзүүлэх гэж хичээнэ. Би дийлвэл тэгээ эднэр дийлвэл өөр кино үзэх байх. За яг хуу эхний үзэлт надад бол таалагдлаа. Тэгэхээр гэхдээ мэдэхгүй маргааш бодол өөрчлөлтөөс. Тэгээ ямар ч одоо гурвын одоо яг тэр дайн эвгүй байхаар хармаар. А тийм тэгээд Одоо ингээ алаан болон доо. За. Bye. Bye. Баярлалаа.